миний хувьд болохоор би одоо Анумискийн яг төгөлтөр урын багшаар ажилладаг байгаа. Тэгээд анх яг орж ирсэн хүүхдүүд маань хөвчлэн бага насны хүүхдүүд болохоор сууж сураагүй одоо тийм байдаг бол харин 12 хичээлийн дараа гэхэд ялч үлдүр дүнгээ мэдэгдээд одоо хүүхдүүд маань илүү их сууж сурсан одоо юмыг арай өөр өнцгөөс харддаг болдог байгаа. Зарим эцэгчүүд их нөгөө сонирхож асуудаг л да манай хүүхдээ нөгөө солгоод болдог жоохон сонсгол муу тэгээд хөвчөмд ер нь явуул яах вэ гэсэн их асуулт гардаг. А харин энэ нь болохоор нөгөө хүүхдийн сонсгол маань өөрөө хөвчдөг болохоор хэдий одоо хөвчөм сонсох дургуу солгоо халуутай байсан ч хэрэв яг ингээ орчинд нь ирэх юм бол хүүхд маань арай өөр чиг амтлагтай болоод хөвчөм маань тэр хүүхдийг болохоор яг өөрчлөлдөг байгаа. Энэ хүүхдийн одоо хүмүүжил тас их зөвөр нөлөөлдөг гэж би одоо хувьтайддаг. А өнөөдрийн хичээлээр болохоор баг октавийн ре болон до нотыг заах болно. За тэгээ хичээл юуны өмнө хичээлээ эхлэхээс өмнө хичээлийнхаа үдсийн юмнуудаа баттгаж тавтацгаая. За хүүхдүүд энэ ямар дэлгүүр лээ? Фа дэлгүүр те. Фа дэлгүүрийн энэ маань 1-р октавын до нот си ля соль фа ми. Аа. За одоо багштай үдсэн хэмжээнүүдэд хэдүүлээ баттгацгаая. Цагаан гидстэй тэгээ ишгүү нот бол дөрөв тоолдог бүтэн нот байгаа тийм ээ. Тий. Одоо иштэй цагаан гидстэй бол хоёр тоолдог хагас нот байгаа тийм ээ. Хагас нот харин хар гидстэй иштэй нот нь нэг тоолдог дөрөвт нот тий. Эднэр маань бүгдээрээ дөрөвт нотууд энэ тий нэг нэг удаа тоолох нь байна. 1 2 3 4 5. Энэ маань бүх нот ингээд дөрөв тоолдог аа. Харин одоо хагас нотоо бид нэр хоёр тоолдог аа. 1 2 3 4 5 6 7 8 9. Аа. Одоо хараа дөрөвт нота ганцхан талд байгаа тийм. 1 2 3 4 5. Одоо 8 нотыг хагас хагас тийм. 1 2 3 4 5. Өнөөдрийн хичээл болох баг октавийн ре нот маань 1 2 3 дахь шугамн дээр барилддаг байгаа. 3 дахь шугамн дээр энэ маань ямар нот лээ? Ре нот тийм ээ? Ре. Харин баг октавийн до нот маань 2 3 дугаар шугамны дунд барилддаг байгаа. Энэ маань до до нот тийм ээ? Баг октавийн до. За фа дэлгүүрийн баг октавийн до нот маань 2 3 дугаар шугамны донд байрлал. Харин ре нот маань 3 дахь шугамны яг голдон байрлах нь шүү дээ. 3 дахь шугам дээр. Одоо өмнөх хичээл дээр үзсэн динамикийн тэмдгүүд алах. Энэ маань ямар тэмдэглэлээ? Юу хэлдэглэлээ? Форте тийм ээ? Форте. Хэрвээ нотон дээр форте гэсэн тэмдэглэл яах юм бол яаж тоглох ёстой вэ? Чанг тоглох хэрэгтэй тийм ээ. Харин фортены эсрэг тэмдэг болох, тэмдэг болох энэ маань зөөлхөн пиано тийм ээ. Зөөлхөн тоглолдог аха. Харин ийм тэмдэглэхээ байвал яаж тоглох вэ хөөтөө? Аяархнаас цанг
чанга тоглоно тий. Харин энэ нь эсвэргээрээ чангаас аяархан. Аха. За өнөөдөр үзсэн Ренат маань 3 дугаар шовны гол дөрлөн тий. Дунд нь ре энэ нөгөөх нь энэ энэ ханатлаа. Да тий. За одоо өнөөдрийн ре алан донат оролцуулсан аяг манай Anum Studio Anum Music Studio-ийн сурагч Намо маань тоглож үзүүлнэ тавхын. Манай одоо бас сургалтын төвөөс ялгар хандлага нь гэвэл хүүхд маань бага насны ялангуяа хүүхдүүд их амархан юмнаас ууддаг. Мөн одоо хүчлээд эцэг эхчүүд одоо зарим багш нар хүүхдийг хүчилснээр тэр хүүхд маань одоо хөгжинд бүр тэр чигтээ дургуй болох магадлал байдаг бол манай хөгж маань болохоор одоо хүүхдүүдийг аль алах сонирхолтой талаас нь заадгаараа ари онцлог байгаа.